үзэгчтэй та бүхэндээ нэм гараг бүрт хүргэж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн зочноор та бүхэнтэй яг одоо уулзахаар бэлэн болсон нэг оюутан байна. Канада улсаас та бүхэнтэй уулзахаар бэлэн болсон байна. Ингээд зочин тагаа та бүхнийг шууд уулзъя. За сайн байна уу? Сайн байна уу? Канадаас өглөө эрт өглөөний 7 цагт манай нэвтрүүлэгт оролцохгаа бэлэн ингээд сайн маш их баярлаа. За танд ирсэн баярлаа. За мөгчр маань Канадад ямар сургуульд сурч байна, хизээ атсан, өөр хандлаар нэг танилцуулах уу? За би 2017 оны 100 сая сургуулаа төгсөөд 6 сар сургууль төгсөөд тэгээд 9 сар сургуультай элсч ороод одоо эдийн засаг болон улс төр судлал гэсэн мэргэжлэлээр төгсөх төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд манай сургууль нэр болохоор British Columbia их сургууль гэдэг. Канада улсын Ванкувер хотод байдаг тим сургуулаа. Манай мөхөчрийг уугийн нөхдөд олоолаа сайн мэдэх бах тийм мөхөчр маань амар итэхтэй зөндөө олон зүйлд оролцож байсан. Би чиний бас танилцуулгыг уншаад их баярлсан. Ястаа мондөг хөхтэйсэн. Тэгээд тэр талаараа бас үзэж байгаа хүмүүст би танилцуулахаас илүү мөхөчр өөрөө бас хаана юу хийж ирсэн өмнө нь тийм сургуульд орохоос өмнө явхаас өмнө хичнээн сургуулийн урилга авсан бэлээ тэр талаараас. Би 10 жилдээ болохоор орчлон дунд сургуульд сурсан. Тэгээ 12 дугаар ингээм амжилттай төгсөөд тэгээ сургуулийн суралцах хугацаанд одоо нийгмийн талдаа урлаг, спорт гэсэн бүхэл талаас өөрийгөө хөгжүүлэх гэж оролдог байсан л да. Тэгээд одоо ч гэсэн үргэлжлүүлээд их сургуультай ирээд ингээд волейболийнхаа клубтай хамтдаг сургуулийнхаа. Тэгээд бас урлагийн зарим нэг клубүүдэд хамрагдаж эхлэж байгаа. Мөн профессоруудтайгаа одоо ингээд ажилладаг хурал цуглаанд идэвхтэй оролцдог тийм байгаа. Өмнө нь болохоор Монгол тахтаа би ерөнхийдөө TEDx үйл ажиллагаанд төвлөрөх оролцдог байсан. TEDx үйл ажиллагаанд анх сайн дурын ажилтнаараа хэлсэж очиж байсан. Сүүлдээ тэгээ аль биесээр зохион байгуулагч нэвлээд өөрөө ч гэсэн хэд хэдэн TEDx ивентийг зохион байгуулад тэгж явсан байгаа. Тэгээд түүний дараагаар би яг TEDx гэсэн өөрийнхөө клубыг яг Монгол анх удаа гэсэн нэрээр яг Монголд нээжсэн өөрийнхөө клубыг. Тэгээ манай клуб маань болохоор 24 гишүүнтэй байсан нийт. Тэгээ гишүүн болго маань өөр ингэсэн одоо чиглэлээр ажилладаг үүрэгтэй бас өөртөө бас хийж байгаа ажлаараа дамжуулаад суралцаад явдаг тийм хүмүүс байдаг. Тэгээд яг манай клуб болохоор 4 жилийн өмнөөс ажиллаж эхэлсэн юм аа. Тэгээд одоо хийсэн ажлаасаа дурдвал харааны бэрхшээлтэй сурагчдын 116-р сургуультай англиний хичээл орж исэн ганцаарч исэн сургуульд хэлүүлж исэн. Тэр яг сургуульт хэл суултаа эхлүүлэхээс өмнө айгүй удаан хугацаанд нэг нэгээ бэлтгэжтэй мэрэгчлийн хүмүүсээс заавар зөвлөмж авч тэгж сурагчд бид нэр өөртөө бэлтгээд түүний хадараагаар тэгээд тэр харааны бэрхшээлтэй 116-р сургуулийн дунд бол ахлах ангийн одоо дүүнгэштэй хичээлийг амжилттай зааж дуусгасан байгаа. Тэгээд одоо хүртэл тэр найзуудтайгаа дүүнгэштэй бид нар холбоотой байдаг. Тэгээд нэг гол туршилтын гэвэл яг тэрнээс хойш хичээлийн сүүлийн өдөр байсан. Тэгээд манай төслийн сүүлийн өдөр тэгээд яг хүүхдүүдээс ингэдэг сэтгэлийнх нь үгийг сонсчих бид нарт үнхээр талархсан, баярлаж талархсан илэрхийлээд нэгдүгээр тэр хүүхдүүд маань болохоор ингэдэг гадаад их сургуульд Монголд ч биш бүр Монголд Тибет гадаад их сургуульд ингэж суралцах өсөл хэрэгцээтэй болж үлдсэн надад их баяртай байдаг. Тэгээд би болохоор дунд ангиасаа 6 дугаар ангиасаа волейбол спортоор хичээлж хэлсэн. Тэгээд сайд төгсөхдөө зэрэгтэй төгссөн байгаа. Бид бас ганц волейбол гэхгүй л дээ манай ангийнхаа ингээд хоолны цагаараа ингээд хоолоо идчихэд бид нар ч бас сакс тоглоно. Жирэт цагаараа найзуудтайгаа сакс тоглоно. Агарын тенс, ширээний тенс гэж ер нь тэгээ сонирхож үзэг спортоо л аваа байхгүй. Тэгэл хэлмэнд л төвдөртөө болцсон. Ер нь багасаа нэг аав ээж нэг их спортоор ингээд намайг хичээлүүлдэг байсан болохоор яг тэрэнд нь төлөвстэй байдаг. Аа тэгээд бас би болохоор 2 дугаар ангиас мариун ураар хичээлж хэлсэн байгаа. Тэгээд хиндэ бол тэгээд бас ингэ жоохон хөөхт айгүй жоохон дургуун сурдаг байсан л та. Тийм үзлэх тах ингээд бэлдээл. За нэг 8 гаргаад тэгэнгүүтээ мөнх очир мариун ураар тавлах нэгэл шууд санаасан. Тэгэл би цаа бас ингэ жоохон залах үрэл тэг жоохон хэсэг алга ингээд хуцаатай бэлтгэлээ хийж чадаагүй л дээ. Дунд ангиасаа эрчимтэй дахиад 6 дугаар ангиасаа ингээд мариураар амжилттай хичээллээд үүдийг одоо хүртэл бас ингээд мариураар эрхэхгүйгээр хаяа тоглоо. Тэгээд одоо бас удахгүй яг оюутны холбооны ингээд энэ бэдэг амьдардаг бас одоо хүмүүсийн холбоо бас байдаг. Хүмүүс маань
одоо цагаан сараар тэгээд бас ингээд өөрөө бусад арга хэмжээ дагуулж хэмжээнд нь амар уур тоглоод өгчээ гэж санал өгсөнийхэндээ бас тавлаад явна. Тэгээд бас бусад ганцтан одоо сурах гэж ирсэн биш. Улс орноо танилцдээ. Тэгээд бас хүмүүс ийм орон, ийм соёл төрлийн шилдэ, ийм сайхан орон байдаг шүү гэдэг танилцуулахын тулд бас хичээж явж байгаа. Танаа гэр бүлийн хүмүүс л ээж аваа чинь илүү их чамд анхаарсан байна уу? Урлаг төртөө, спортод төртөө, тэгснээ нийгмийн ажлуудад маш төвхтэй. Дээрээс нь сургуулаа сайн төгсөөд маш олон сургуулийн урилга зэрэг аваа, тий? Тэнд удаа сонгоод сургуулаа сонгоё явсан. Гэхмэшлээ ингээд чамайг анзаараад тахлаар аюу мундаг байгаа гэхгүй юу? Тэгээ би бодохдоо магадгүй танаа уугийнхан нийтээр ер нь имерхүү байна уу? Эсвэл танаа ээж авч чамд илүү анхаарал тавьсан байна уу? Зүйл одоо сайн мэдчихэж байгаа да уугийнхан дундаас тий. Эсвэл талтай шүү дээ. Тэгээд яг би чинь өвөө эмийн хүүхэд тэгээд бас аагаас тэгээ багасаа ингээл агуу татна ингээл ярилцаалаад ийм юм хиймээр нь ийм сурмаар намайг ийм дэлсүүлээд оруулаад гэж хэл аавчэр изээч хүүхэлдэггүй. За миний хүү оролцоод зээд яв. Тэгээд өөрөө ингээд тэрэндээ төртөө болоод явал чамд ирээд үтсэн ингээл. Тэгээл яг анханасаа хүүхдэд чад би яг гадаа тоглож байгаа хүүхдүүдтэй ингээл чулуу молгоор байлдаал тоглож байсан. Сүүлдээ тэгээл бөмбөгнүүдэл хийсэн. Тэгээл тэр нэг явц явцтай гадаа тоглол өөр бас дуулын секцүүдэд хамрагдтал янз бүрийн молдож үзэж явсаар байтал ингээд агүй тэрэндээ ингээд дуртай хайртай болцдог. Тэрэндээ бүр тасаад тэгжэл зэрний би бүр анханасаа баг цэцэрлэгт байхаасаа тэгж хэлж ирсэн юм шиг санагдтыг. Тэгээд манай үеийн хүүхдүүд бас манд үеийн хүүхдүүдийн дунд мундаг мундаг хүүхдүүд их зөндөө байгаа. Одоо дан ганц би гэлтгүү манай ангийнхан цаашлаад өөр олон улсын сургуулийн хүүхдүүд, усын сургуулиудын хүүхдүүд гээд бас яг бүгдээрээ л яг хичээл зэтгэлээрээ бас ингээд одоо нэгнийг ингээд өрсөлдөж өрсөлдөн өрсөлдөө одоо ингээд өрсөлдөнтэй тэмцэл байдлаар гаргаж ирж амжилттай явж байгаа хүүхдүүд маш их байдаг. Би юу насаалтаа их буруу тавьсан байна. Өөрөөс нэгэд үеийнхэн хүмүүсийн асуулах чадлаар чи айгу буруу юм асуужээ би. Аа за тэгээ одоо хин мөх очрын найзууд бас эрт тишээ бахан сургуульд явсан байгаа ах. Тэгээ танаахан ч яг нөгөө нэг энэ тэдийнхэн найзууд нь бүгдөө айгу итгэвтэй хүмүүс ээлж штэ би нөгөө фэйсбүүкээр зургуудын хараад юм хүмүүс энэ тайлбаруудаа нэрсэн чинь. Бас нэг яривал урт юм болно л та. Би ингээд анх болохоро нэг лекцэн зүгээр сонирхоод манай найз одоо чиш энэ арга хэмжээнд очиад үзээч гэдэг нэг очиад үзсэн. Гэсэн нь телексийн арга хэмжээ. Тэр нь одоо үзэгчээр очиж таарад тэгэл нөгөө ярьж байгаа хүмүүс тэнд бас ингээд яг л миний үеийн надаас дүү хүмүүс гэсэн байсан, манай ахч нар гэсэн байсан. Яг л тэр ингээд гадаад одоо ингээд баруунд болдог тийм том үйл ажиллагааг Монголд авчиад ингээд амжилттай зохион байгуулад тэр гэсэн одоо ингээд Монголд амжилттай явж байгаа мундаг мундаг хүмүүсийг авчирч яриулаад тий үлгэрч ингээ бусад та болоод явж байгаа тийм хүмүүсийг авчиад тэрэнд нь хайгуул би одоо дотроос чимээгүй хатаархаа тэгээ бас тэр айгуул гой санагдчихсэн. Манай дүүнэр маань ч гэсэн би манай үеийн хүүхдүүд ч гэсэн ахчид нар маань ийм хийгээд явж байгаа би ягаад болдгүй юм бол би ягаад болохгүй гэж би надад адилхан л ингээл боломж байстай тий тэгж үзэл би яг тэгээд анхныхаа тэд мед гэдэг нэг анхны ухааны анхны шинэ ухааны сургуулийн харьяа TEDx анх зохион байгуулалтанд гар хөл оролцож явж байсан. Тэгээд анх чинь би яг нэг аппликейшнээ бүгэлчөөд бас давхар ярилцлаганд орно гэвэл за энэ жоо хэцүү бах та ийм том арга хэмжээ надад ингээд ачаг анх удаа орж байгаа нэг ахуулаг бол. Тэгээд би аппликейшнээ бүгэс тэр үедээ би жоохон нэг ном унших дуртай бас нэг хөрхөн бичих дуртай байсан болохоор авлаад юм аа гэж явуулсан л та. Тэгээд манай хариулаад тэгээд түүний хадараагаар яг application тань одоо ингэ тэнцлээ гэсэн хариу надад ирэв. Тэгэл бөөм баяр болол яасан гоё юм бэгэн. Тэгээд тэрний дараа яг ярилцлаганд оролцохоор би яг нөгөөд нэг сандын ярилцлага бол одоо яг хэзээ авахаа хэлж байгаагүй. Би ингээл өглөө дөнгөж ингээл басаад дөнгөж басаад ингээл хичээлд явчихсан чинь ингээл нүур гараач угаагаагүй. Ингээд хичээл намаач би ч нөгөө шинжэнгээ хичээл баг ширэн дээр ингээд унтаад өгсөн. Хичээл намаач зөвхөн дэх хичээлээгөө байсан үг хэвчээ одоо ингээд нэг халтас ажиллаад үзсэн чинь ингээд 5 минут тэтгэвчээ салгаж байна гэдэг. Одоо ингээд шууд тавтай 5 минутаа хугацаанд ийм юм асуултуудаар одоо ярьцлага авна. Та байна уу гэхдээ тэгэл би чинь бүх энэ чод тэгэл өглөө олон ажиллахгүй. Заа зин өнгөрдөө юм байна гэж бодсон. Тэгэл чадхыг тараал ярьсан. Тэгэл яг тэгэл тэнцсэн. Тэгээд хаан тэг багийнхантайгаа ярьж байхад ингээд босод ярьцлага ярьцлаганд орсон хүмүүсээс хамаагүй садан байсан
одоо шин шин одоо ингээд зүйлүүдийг хийх хүсэл эрмэлзэлтэй гэдгээрээ ялгарч ирсэн гэж бас айгу магтаал бодо ахлагч нараас сонсч байсан. Тэгээд тэрнээс хойш би яг нийтдээ 10 гаруй 10 ч биш 10 ер нь 15 гаруй арга хэмжээнд сайн дурын ажилтнаар, зохион байгуулагчаар, орчуулагчаар, юу туслахаар гээд бас хөтлөгчөөр гээд олон зүйлийг хийж одоо ингээд тийм туршлагуудыг хийсэн. Тэгээд ер нь болохоор надтай надтай ампаг болж ажиллаж байсан үнгэл хүүхдүүдийг харахад хүмүүсийг харахад одоо ягч хүүхдүүд гэж хэлэхгүй л да яагаад гэвэл мэдээж надаас төв хүүхдүүд байснаа байсан миний үеийн хүмүүс байснаа байсан тэгэл бас хагс нар нөгөө л хагс нар маань байждаг ингээд ямар ч ингээд нэг нэгэ ачи жоох юм болоогүй гэж одоо ингээд жоохон төлөхгүйгээр та хөгш юм жоохон насч явцсан минь орчин үеийн юм гэж бас юм болохоор та нар хэрэггүйгээр төлөхгүйгээр хүүхд ингээд нэг одоо зоригтой хүсэл хэрмэлзэлтэй нэгэн дор цугларсан болохоор тэр хүмүүсээ ганц цаг нийлүүлж чадчихсан юм болохоор тэр хүсэл хэрмэлзэл зориглох нь асуух учраас ямар ч тийм насны хязгаар хүмүүсийн одоо ингээд ялгуурсан тийм байхгүй бүгдээрээ л нэг дор нэгдэж хамт ажиллаа. Тэр нэг гэр бүл шиг болж ирсэн л та. Тэгээд бид нар ч нэг ахлах царайгаа ингээд баг аав ээж гэж дуудаад ахай гэж. Тэгэл арга хэмжээд дуусна та бид нар ч тэгэл үйл тал одоо дахиад хідүүлээ уулзсан шүү гэл. Тэгэл сош айгүй халуун татсан гэр бүл шиг бид нар одоо хүртэл ийм олон жил өнгөрөөд байх одоо хүртэл холбоотой байдаг. Энэ надад бас нэг төрлийн туршлагыг надад туршлах хөнтөл боломжийг бий болгож өгсөн ч гэсэн бас нөгөө талаараа би ингээд өөрийнхөө үеийн ах гиснэр бас басаад ах гиснэр бас ингээд үлгэр дуурайлал аваад ингээд айгүй сайн харилцаатай болж авч байгаа юм л да. Би чиний нөгөө нэг 12 дугаар ангиа төгсөхдөө нөгөө бичсэн эсэхч уншсан. Би чамаа тийм юм бичсэн гэж бодоагүй байсан байхгүй юу. Тэгээд уншсанаа би бүр шокнд ороод хөө яана амар лаг бичсэн билээ шүү дээ. Тэр чинь энийг хэрвээ чи зөвшөөрөх юм бол нэвтрүүлэхт тэр эсээг нь оруулж болох уу? Тэгвэл би завсраа нэвтрүүлгийн тасраар эсээг нь оруулчихъя. Тий. Тэр их таалагдсан яа тэгэхээр аюу гой өвгний сонголтууд бичсэн арга барил их гой ицсэн байлээ. За тэгээд мөх өчрийг бас фейсбүүкээс ингээл үе үе хараа л эдээ. Тэгэл энэ хүүхдүүд яаж ингээд явахгүй яг ингээл өөрийнхөө сонирхлыг сонирхолтой юмараа ингээл бийг орно. Бүрийн сэтгэл зүрхэнд тадаас тад үлдэх алтан моч энэ хаврын мөнгөн хонхны баяр айсвэ. Өглөө эртлэн баслаа. Өнөөл зуршил болж хийж заншсанаар өмнөх оройдоо ээжийнхээ угаж цэвэрлсэн сурагчийн дөрөнг тувцаа гэлтаатл нэндүүдэд шүнжин нухсан хичээлийг цөнгөлээд 8 цагт сургуультай яран ирлээ. Аав ээжийнхээ гараас хөтлөн өөрөөсөө том цүнхэндээ дийлдэн нойрн сэргээгүй алхлах бага ангийн дүүнэр үдсэн харснаа нэгэндээ ярих гээд амралдуулын шуугиа дунд ангийнхан мэд мэдээд инээмсэглээд огтох ачит багш үеийн минь найзууд ихэлт улаахан мэдрэмж төрүүлнэ. Бидний амьдралд тохиох бүх зүйл учиралтгантай хаан хизээ сайн муу хинтээ уулзгаа бид мэддэггүй. Тэр тусмаа энэ дэлхийд ирэх 7 тэрбум хүн дундаас тодорхой нэгэнтэй нь ер бусын тохиолоор учирна гэдэг их аз завшаа юм. Хүн юу тарина тэрийгээ л хураана гэж хэлдэгтэй адил та хэр зөв үйл хэрэг хийн эргээд энэ бүхэн танд сайн хүмүүс сайхан үйл явдлыг авчирна. Эсрэгээрээ муу мухай зүйл хинт ч тохиолдож болох тул хамгийн чухал нь би сэтгэлээ засч хүсэл эрмэлзэл мөрөөдлийнхөө төлөө зүв зүгт харж сэтгэж байх учиртай гэдгийг энэ суралцсан хугацаанд тунгааж авсан юм. Альва зүйлд тунган тааруулж ихч биш, багч биш. Гэхдээ өдөр бүр амжилттай ахиулж төө урагшил. Хэрэг болж өгөхгүй байвал сөө мохорч төө давш гэсэн мэрэгэн үг бэ. 12 жил тоцорлоо. Эрдэм номд шамдан суралцнаа гэдэг дан ганц өндөр үнэлгээ авахын нэр бус. Харин урлаг, спорт, нийгэмд зүтгэх зүтгэл, төлөвшөл, чиг хандлах, суулгах гэд бие биелдэр оюун санааны хосолмол шинж чанарт суралцах явдал нь эрдэм номын жинхэнэ чанараа гэж би итгэдэг. Нэг эрдмийн үүд нэгтгэхэд нөгөө эрдмийн үүд давхар нэгтэнэ. Энэ бүхний үндэс болсон эрүүл мэндэ хайрлах, бусдыг хайрлах ёсортгуунтай байх зэргийг олонтаа сонсгож сургасан нь гэр бүл багш нарын манд тарьсан үр агаад одоогийн би гих хүнийг
бий болгосон ажээ. Залуу хүний энэ насандаа эрхэмлэж явах ёстой 3 эрдэнэ байдаг. Эрүүл сарал, оюун ухаан, олдож буй цаг хугацаа, мөн залуу нас байх бөгөөд энэхүү 3 эрдний учир утгыг танин мэдэж оройгүй эрдмийн оргилд зорж яваа бид Монголын ирээдүй. 12-ийн биангийн сурагч И. Мөнхөж. Мөнх өчрийг бас фейсбүкээс ингээл үе үе хараал хэдэ. Яг ингээл өөрийнхөө сонирхлыг сонирхолтой юмараа ингээл би нэг олоод нэгдэл нийлээл. Яг тэр сонирхолтой хүмүүс ингээл баг болоод ажиллаалгаа нь харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр чи яг энэ шиг бас өөрөө яг нөө зоригж чадахгүй байгаа. Итгэхтэй ингээл байх гэхлээр дотор нь хүсэл нь байгаа л учраас гадна өөрийгөө голдох ч юм уу. Эсвэл ингээл жоохон зориггүй байгаа. Өөрийгөө голж байгаа тийм хүмүүс зөндөө байгаа байх. Бидрээс бүр ахыг 40-50 хүмүүс ч гэсэн бас үдийг болчих өөртөө ихтгэлгүй бас хүмүүс өндөө байгаах. Тэгээд чиний хувьд зөвлөгөө өгөх юм бол яаж өөрийгөө нээх вэ? Бас гайхдаг л та надаас хүмүүс ингээл зөндөө хагас нар яаж англи хэлээ сайжруулах уу? Ямар арга барилаар суралцах вэ? Би ч бас өөрөө тийм мундаг хүн биш одоо ингээд төгсөрсөн одоо ингээд мундаг хүмүүс шиг биш. Тэгтээ бас өөрийнхөө хэмжээнд суралцаар л явсаар суралцаар л байгаа. Тэг яг миний хилдэг зүйл гэвэл яг мэдээж яг үе одоо ингээд багтаа ингээд тийм зүйлээс ийм үйл ажиллагаануудаас ийм зүйлүүдээс хэдий одоо хол байсан ч гэсэн ийм тийм зүйлүүдийг одоо сонсч үзэж байгаагүй ч гэсэн хүнд одоо яг хизээч хэрэгсэн ингээд боломж дуусна гэж байхгүй боломж үргэлж ингээд тийм тэнд гарч ирж лээд хүн өөрөө жоох нэг зориглоод нэг тийм өөрийнхөө сонирхлыг сонирхолтой одоо тэр зүйлээ хайж эхлээд түүнтэй холбоотой сонирхолтойгоо холбоотой зүйлүүдээ ингээд хайгаад ийм одоо өөр над шиг айлхан сонирхолтой хүмүүс хаана байна ин тийм хүмүүс нийлж чадаа таагаар юу хийж ийн ингээл өөрөө нэг жоохон ингээд одоо бид нарт чинь сошиал медиа тий бидний өмнө нээлттэй байгаа тэргээрээ та ингээд тэр 30 минутыг л баг авах ингээд таагаад үзэх юм бол ийм юм арах хэмжээнд тодохгүй бол чинь ийм сайн дурын ажилтаа авч ингээл тийм зөндөө арах хэмжээ нөгөө тэгээд сайн дурын ингээд гэшүү эсвэл тийм зүйлүүд байв эсвэл байгуулга зөндөө байдаг тэгээд хүмүүс нэг жоохон өөрийгөө голлоод байдаг юм шиг санагддаг л да. Би одоо яг миний англи хэл тийм хятад хэл тийм сайн ч биш. Би яг энэ хүмүүст ийм ундаг хүмүүст донд нь ороод хамт ажиллаж чадах уу? Бас өмнө надад ийм туршлага байхгүй. Би ингэ чадах болов уу? За ер нь тэгээд яг харахгүй тэгээд яг тийм хүмүүс байдаг л да. Гэхдээ тэднэрээс бас тэднэр дундаа зориглож чаддаг хүмүүс байдаг. Би тэдний дунд ороод ирдэг хүмүүс байдаг. Тэг харж байгаа жоохон чимээгүй ингээд өөрөө үгүй хэлж чаддаггүй. За одоо би ингэж хэлчихвэл одоо яах вэ? Энэ хүмүүс наа бургаар ойлгохч болов уу? Тэгээ би ч бас жоохон байсан чим болоо та. Тэгээ ерөөсөл ингэж бодолд орж ирсэн. Бүх юм аа л нэг хүмүүст хэлээлээс наа чи ингүүл го юм байна шүү дээ. Ингүүл ачаа гадных шиг ингүүлтэй дотоодынхаа ингэж мөн цанарыг харуулс ийм зөвхөөрлийг ингэж нийлүүлж одоо ингэж харшуулж юм гаргаж ирэх го юм байна шүү дээ. Би ч яг дур ингэж за дураараа ч явах бас ингэж гоёга санаа нууц. Чөлөөтэйгээр хэлдэг байсан. Тэгээ яг л татад миний хувьд бол жоохон байсан нэг жоохон томоог өнөө сахилгагүй тийм байсан байж болно. За манай одоо ингээд монголчууд тэрсмэн ингээд залуучууд ахиж таг бан жоохон нам суугаад хэлдэг штеп. Сахилгамгшлаа. За одоо тэргээр яад юм аа ингээд тий. Одоо ийм болцсон ингээд тэр хүмүүсттэй нийлээд ийм жоохон нас тагцсан юм аа самт ороод ажиллаж яад юм аа тиймээл нэг жоохон ингээд дутуу үнэлээд яадаг. Яг хүмүүс маань тэгэл сэтг зүрх сэтгэлээсээ зүрх сэтгэлээ зурулаад жохон л өөрийнхөө өөрөөсөө нэг багын зэрэг гаргаад бид нарын дунд ороод ирэхэд тэр орчныг мэдрээд тэр хүмүүсийн энергийг мэдрээд тэгээд бас ингээд бид нар чинь дангаас өөрсдөө хөгжүүлэх биш улс орондоо хувь нэмэр оруулахын тулд бусад хүмүүстүүд бид нар биш маягт бусад биднэрийн энэ жишг болсон тэр найзуудтай үлгэр жишээ болохын тулд тэр хүмүүстээ сурам зориг хайрлахын тулд бас ингээд нэгдээд ажиллаад байвал бас ерөөхдөө болоо л гэдэг. Энэ ганц хэлэх зүйл юу гэдэг өөрөөс нэг жоохон зориг гаргаад та ингэ зориглоод тэгэл хүрээд ирэх юм бол тэр хүмүүс ингээд яг хүмүүс зарим газрууд нь мэдээж одоо жоохон голхол ах тэр хүмүүсийг. Гэтэ та ингээд голөгдөж ингээд өөрөө ингээд бүр ингээд хүлэн зөвшөөрч болохгүй. Одоо зүйлүүдэд ирмэлцээд бүр болох бол та өөрөө ч гэсэн ямар нэг юм санаачлаад хийж болно. Боломжтой хүнд үрэлт нэлттэй нэг одоо эрдмийн хаалганы бид нөгөө эрдмийн хаалганы нэг юм гэдэг шээ тэгэл бас нэг боломж нэгдэл нөгөө боломжууд нэгдэл явцдаг.
Тийм ба. Тийм учраас жоохон хүмүүс нэг зэрэг гаргаад тэгээд нэг жоохон нэг амгшихгүйгээр тээ. Нэг шал цаа цус тэргээр яд. Ингээл нэг тийм байгаад байдаг. Тэгээд жоохон хойш нь тавиад тэгээд нэг зориглол одоо өөрийгөө хөгжүүлээ. Бусад хүмүүстэй ч нэмэр боллоо. Усанда нэмэр боллоо. Одоо ингээд өөрийг би хідэн настай байх нь хамаагүй суралцъя. Бос ингээд миний мэддэг миний мэддэг мөртөө тэр хүмүүс мэдэх байгаа зүйлийг би очиж тэр хүмүүс зааж өгье гэсэн нэгдсэн зорилгоор очиж хорндоо ингээд харилцсан нэгэндээ одоо ингээд зааж сургаж байж яг сургаж байж яг энэ зүйлийн маань яг үнц нь гарч ирдэг болохоор бид нарт үргэлжил бас одоо шин содтой хүмүүсийг хайж ирмэлцдэг бид нар бас ууштай тийм хүмүүс байдаг. Одоо Канадад очиад хэдэн хэр удаж байгаа юм лээ? Би чинь Канадад саяхан ирсэн. 9 сар энд ирээд одоо ч 1 сар болж байна. Ингээд 4 сар болоод бараг 5 сар болох гэж байна энэ дээрээд. Бас 5 сар гэдэг чинь бас л хурдан чимшиг, удаан чимшиг, шалгалтуудтай, хэцэлүүдтэй ингээд дарагдал явсаар байтал нэг л мэдхэд ингээд 5 сар өнгөрцөн байна тийм. Найс нөхдөө гэрийнхнийгаа санаж гин үү 5 сар болоо. Ер нь яаж юм? Найзуудаа санаж гин үү? Тэгж очиж ирсэн. Би тэгээд яг анх л ирээд бас одоо нэг яг соёлын шок гэж байдаг шүү дээ тийм. Шин ингээд ямар ч өмнө нь ийм газарт ийм удаан гэж үзээгүй, ийм соёл донд өмнө орж үзээгүй хүнд чинь бас нэг жоохон соёлын шок гэсэн юм хүнд тохиолдно. Бис тэгээл ингээл ам ангаж байгаа юм чинь тэгээл анх онгоцноосоо бол яг хөө мэдээж юм гадаад орноор аялж үзсэн болохоор тийх ч их бас гайхаад байхгүй. Тэгтэл бас нэг улс орнд очих бүртэл өөр шинэ нэмэг болж харчаад. Тэгэл Канадад ингээд нэг автомат чадлаадлахтай Tesla-гийн машинуудыг хараад яг хам ам ангаж ирсэн. Пөх гэл. Гэх мэтсэн тэгээл зөндөө шинэ содны зүйлийг харж ирсэн. Бас тэр дундаа тутагтай зүйлүүдийг нь ч бас ажиглаж ирсэн. Тэгэл бас Монгол хүмүүнлэх байх ингээд манай усны жохоо энэ дээр анхаарч болохгүй болохлах та харин ингээд энэ ус харин Монголоос юу сонтолж болох уу гэл тиймүүд ер нь байнга л бодож авдаг. Тэгээд яг өнөөдрийн нэвтрүүлгээр орж байгаа та ингээд дайлан дулаад хэдиймиг би ярэ гэж бодсон юм. Эхний маань зүйл нь болохоор яг ингээд одоо манай залуучуудад нэг жохоо нэг тиймхэн муузан одоо ингээд дотор нь би болцсон байна л да. Юувэ гэхэлэр ингээд хүмүүстэй ярилцаал хүмүүсийн одоо ингээд яриаг сонсож байгаа би л гэдэг. Би л нэг гоё машинтай болчих юмсан. Би л нэг гоё байртай болчих юм. Би өөрөө ганцхан боловсралтай болчих юмсан. Би ингээд мөнгөтэй, төгрөгтэй, өндөр албан тушаалтай тийм мундаг хүн болох юмсан гэж би л гэдэг. Яг үүндээ тэр сурсан мэдлэгээ өөрөө хоолж авсан зүйлээ бусадтай хуваалцахгүй бол тэр мэдлэг юуч биш. Тэр яг үнц нь яг бусадтай хуваалцаж байдаг учраас л гарч ирдэг учраас та бусадтай хуваалцахгүйгээр өөрөө л тэр зүйлийг ганцаараа л ингээд зоглоод байвал тэр оо ямар ч үнц нь гарч ирэхгүй тэр бол жинхэнэ эрдэм биш. Жинхэнэ эрдэм яаж эрдэм би болдгоо гэхэлэр миний бодлоор яг тэрийгэ бусадтай хуваалцаж өөрийнхөө сурсан мэдлэгсний бусад хүмүүст одоо ингэ зааж сурж замыг нь чиглүүлж өгч байгаа яг жинхэнэ эрдэм болдог гэж боддог. Тэгвэл одоо ингэ утагтай талууд зөндөл харагдчихээн л та одоо манай ганц залуучуудад маань ерөнхийдөө төлөхөө чи хандлага болчих одоо манай урлагийнхан биш тийм шинээр гарч ирж байгаа урлагийнхан байна. Ингээл сонсож яхад ингээл авах тэр тундас авах сургамжтай одоо ингээд зөвлөгөөч байдаггүй. Тэгэл бас олон хүний ингээл хүмүүсийг татаад байгаа ингээл зүйлүүдийг оруул харахаар ямар сургамж болох юм юу ч байхгүй. Ингээл дуугийн сонсохоор за тэр нутаг ус дуулах юм чи яг хөө тэр нь бас хаяа гоё л да. Би энэ дээр тэгээ Монголд сонсдог болчихлоо. Тэгэл ихэнхдээ болохоор ингээл шинэ урлагийнхан маань ингээл нөгөө л хайр дурлалд дуулаад байдаг. Би чам таартай, чи надад таартай, намайг хайрладаг уу, сайрлахгүй би одоо ингээд баг байх болоод яваад ийм үг юм тийм. Айгу тэрний шах өргөлттэй санагдтал тийм жижигэн сэтгэлгээнд баригдаад өөрөө нэг зүйлд ингээд боож хаяад байгаа юм жоох юм мэдлэлтэй санагддаг. Тэр нь одоо ялангуяа урлагийнхан маань бидний төрөл жишээ болж биднийг чиглүүлж авах одоо соёл сурах хэрэгтэй хүмүүс маань тийм зүйлийг бид нар нэг чиг хаалтыг нь чиглүүлж өгөөд байхаар тийм замд одоо бид нэг чиглүүлж байгаа хэрэг тийм жоохон эмгэнэлтэй санагддаг. Тэгээд одоо ингээл зүгээр л нэгтгэв биш Монгол дууг хайх юм бол эхний гарч ирж байгаа дуу нь одоо ингээл шинэ уран бүтээлчтэй дуу сонсох юм бол нөгөө л хайраа дуусна гэж хайраа мартаж дуулах нэг тийм их хөл зүйл яадаг. Энэ жоохон тийм их санагддаг. Яг нь тийм. Тэгээд бас нэг хэллий гэж саний зүйл дээр үргэлжлүүлээд ярих юм бол яг миний бодлоор бид нар одоо ингээл за дуус дээр ярих цаашаа ингээд улс орноо яаж утаагаа болохгүй яаж ингээл өндөр хөгжилтэй орнуудын жишгт авиач руу гэж бид нэр ярьдаг л да зөндөө ингээл алхмуудын ярьдаг
Гэхдээ яг үүндээ тэр бүхний суурь болсон зүйл нь юу гэхээр зүгээр л монголчууд бидний яг эх орны эх орнд амьдарч байгаа одоо илэг нэг тахан гэсэн зүгээр л дэмдэмдээ л байх хэрэгтэй. Яг энэ нэг гол зүйл нь болоё гэж боддیں۔ Дэмдэмдээ байна гэж юу гэсэн үг гэхээр одоо би миний түн одоо саний хэлснээр би л гэдэг тэрэндээ биш. Би одоо ингээд энэ үн одоо ингээд өндөрлөлт хүрчлээ. Би ийм хэмжээнд хүрчлээ. За одоо нэг эргээд харъя. Миний ингээд хажууд алхаж ирсэн хүмүүс маань хаана явж байна? Тэр хүмүүс дутагдaltaй зүйлүүд нь ямар нэг зүйл дээр алдаа гаргацсан мэй. Тэр хүмүүстэй айлуу туслая. Тэгэл яг үүндээ бодоод үзэх юм бол ингээд яг одоо ингээд одоо Монголд орой болж байгаа оройны хоолндо нэг бүр амар өнөр үтгэн гэр бүл ганц талх хувааж идэж байгаа оройны хоолны ганц ширхэг талхыг хувааж идэж байгаа тийм альч зөндөл байна. Тэгээд тийм хүмүүс байсаар байтал би одоо тэгж их одоо мэдлэг боловсралтай болоод тэгж их хөрөнгө мөнгөтэй болоод одоо би ганцаараа тэгээд хад улс орны маань хүмүүс тийм яхад би одоо тэр мэдлэгээр гангарад бас яхаад бай тээ тэгж боддог учраас залуучуудаа хандаж хэлэхэд бас одоо ах эхч нар дүндтэй хандаж хэлэхэд та нар би гэх биш одоо бид нар бүгдээрээ нийтэрэй гэж ярих хэрэгтэй. Бид нар дэмдэмдээ байж тэр одоо голц мөн болж манай улс орон хөгжин том том зүйлүүдийг ярахаасаа үрдчлээ. Бид нар сэтгэлгээндээ юм чухал зүйлийг суулгаж өгсөн юм шиг санагддаг. Тэгээл бас би ингээдэг Facebook дээр бас тавьчихсан дэсэнтэй надтай адилхан юм ажилласан хүмүүс. Ингээл автобусны буудлаар дээр би ингээл автобус хүлээгээл зогсчихад ингээл гудамжны хүү ингээл хогоод үзээ явчихад ингээл нэг ээж хүүхэдтэй за миний хүү одоо чи ингээд хичээл ламаа хийхгүй бол наад хүн шигэл болно шүү дээ гэж хэлдэг. Нэг хог төдөндөө хандж тэгжэл одоо хүнээ загаа хүүхдэд тэгж хэлж байгаа хгүй. Гэхдээ яг үүндээ тэрний оронд юу гэж хэлвэл тэр жоохон хүрт нөгөө хүүхдэд хүртээлтэй байх байгуул миний хүү охин чи ирээдүйд ийм мундаг боловсралтай болоод харин тэгснийхаа дараа чи ийм хүмүүсийг одоо ингээд ийм хүмүүст туслах боломжтой шүү. Чи энэ хүмүүсийг сайхан амьдралтай ингээд гэр одоо унтах гэртээ унтах орон байшинтай одоо ингээд нийтийн тэврээс очих боломжтой идэх хоолтой цахилгаантай дулаантай чи тэр хүмүүстэйг одоо ингээд чи мундаг боловсралтай болж тэр хүмүүсийг бас татаж чангаж байж бид нэг ингээд нэгнийгээ барьж хамтдаа одоо нэг шаачтай бид нар хамтдаа ихэж бүгд зэрэг хөдөлж чийж бид тэр нь улсын хөгжил болохоос биш хин нэгэн одоо онцгой нэг ирхэн хүн хит их баяжаад одоо ингээ баярхаад байгаа тэр бол улсын хөгжил биш бид нийтээрээ хинч бай тэр ядуу хүнч бай үнэхээр баяу хүнч дундаж хүнч бид нар ялхаагүй зэрэг хөдөлмөрлөж чийж зэрэг нийгэмдээ дэмтэй байж яг л энэ улсын маань хөгжлийн бол тодор болох учраас энэ зүйл дээр л их анхаарах хэрэгтэй юм болоо гэж боддог. Тэгээд бас нэг ажиглаж байгаа зүйл юу вэ одоо ингээл гадаа дотоодод их хүүхдүүд их сурч явж байгаа л та. Юмс олвол бод ингээ юу ч бодохгүйгээр сая гадаад явах хэрэгтэй байна гэд тийм юм их тахинд нь одоо ингээд ингээ суулгацсан нөгөө хүүхд ингээ яг чи ийшээ гадаад орн руу очиж сурах гэдэг нь ерөөсө тэрэндээ хариулж чаддаггүй. Тэгэл ингээл тавчдаг. Тэгээд тэр хүмүүс маань тэгэл одоо очиж суулгаа гэж одоо тэгэл тэндээ ингээл гадаад гэр бүлтэй болол тэр орондоо ингээл бүр айгу тэр орондоо ямар удаан амьдрал бүр одоо ингээд мэдээж ус орно маань хэцүү байх учраас хүмүүс ингээд дүүлж байгаа штэ. Тийм учраас одоо ингээд шинээр бэлтгэж байгаа боловсон хүчнүүд маань одоо сурсан мэдсэн зүйлээ хэдий ингээд Монголд баг цалинтай байлдаж гисэн чи энэ баг жоохон цалингаа одоо ингээд чи тийм өндөр цалин авахгүйгээр жоохон цалин чаваад хамаагүй зөвөрөөр сурсан мэдснээрээ өөрөө ягаад тэнд ингээд улстай хөрөнгө оруулалт хийгээд ямар нэгэн тийм онцгой улс орны нэмэр болох зүйлийг ингээд одоо ингээд цогцлоож одоо ингээд байгуулж болохгүй гэж тийм зүйлийг бас ингээд цаг шинээр одоо гадаадад суралцах гэж явж байгаа оюутнууд маань залуучууд маань жоохон тунгааж бодох хэрэгтэй юм шиг байна. Одоо ингээд залуучууд маань яваад гэвэл тентхийг үлдгэн бид нэр өвөө юм үлдэн аав ээж үлдэн дүүнэр маань үлдэн дүүнэр маань эргээд гадаад руу одоо ингээд бид нэрийг дагаад хүрээд ирнэ. Тийм учраас бид нэрийг усны хөгжлийг хөтлж явах хүмүүс болохыг залуучууд бид нар л байдаг учраас бид нар сурсан мэдсэн зүйлээ хэдий тэр нийгмийн эрүүл мэнд улс төр эдийн засгийн маань тийм доторх хэцүү байдалтай байгаа ч гэсэн чи багхан цалин ч гэсэн бас хамаагүй загнуулаад задуулаад явсан ч хамаагүй жохон ч гэсэн усаа гэсэн чиний сэтгэл чинь бусад хүмүүсийг татна тэр татсан хүмүүстэй одоо чи хамт ажиллаж усынхаа төлөө гэсэн тэр жохон сэтгэл чод ингээд бусад бүх хүмүүст ингээд одоо ингээд нэг жохон шүтэн засаагаар нэг хүмүүст ингээд асаалсаагаар явдаг шиг тэр шиг ингээд нийтээрээ бүгдээрээ нэгэн зорилготой одоо ингээд байж чадвал тэр л яг маань усын маань хүчлэн хөгжлийн гарцсан болов уу гэж боддог.
Чи Монголд байх үедээ очихныхаа дараа 5 сарын хугацаанд чиний үзэл бодолд өөрчлөлт орсон уу? Ерөнхийдөө дүүгнэлт одоо ингээд жишээлбэл саяны энэ ярьж байгаа энэ бүх үзэл бодолд чинь өөрчлөлт орсон уу 5 сарын хугацаанд? Яг өөрчлөлт орсон гэвэл үгүй. Ягаад гэвэл би анханасаа л одоо яг энэ зорилгоо өөртөө зорилгоо барьж байгаа, энэ зорилгоо төлөө тэмцэж явж байгаа бас залуучуудын төлөө нэг хүн. Хэдий би бусад одоо надаас илүү мундаг хүмүүст байгаа, би ингээд хамгийн мундаг нь биш гэсэн. Миний хийж ядтал миний хийж чадчих байгаа зүйл гэвэл би ингээд өөрийнхөө чадах чинээгээр өөрийнхөө хэмжээнд хөдөлмөрлөж явж байгаа. Бусад хүмүүст үлгэр жишээ болж бас бусад хүмүүсээ сурлах гэж явж байгаа. Тэгэд миний үзэл бодол өөрчлөгдсөн үл өөрчлөгдөөгүй. Ягаад гэвэл манд зорилго маань улам л чангарч байгаа, бэхжиж өгч байгаа. Тийм болохоор яг өөрчлөгдсөн бол бас үгүй гэж хэлэх баха. Тэгээд ингээд айгүй АВС нар маань хилтгэлтэй ингээд ихэнх одоо Монгол АВС нар маань ингээд хүүхдтэй ингээд төрсэн цагаас нь ингээд тортоолд нөгөө миний нялх юмтай одоо энэ чинь ингээд 40 50 60 хүртэл энэ чинь миний нялх юм тийм байгаа ингээд бүр ингээд нөгөө л нэг жоох үлэгтэй байсаг нь ингээд 40 50 60 хүртэл тортоолд. Тэгэл нэг хүмүүс маань тэгэл яг хоёр 30 үрэл амьдрал дээр одоо гарвал яг мэдээж тэр хүмүүс төөрөгдөл дарын төөрн яагаад гэвэл АВС нь тэр хүмүүсийг хатуугаар зэмлж тэгтээ хаяа нэг гүвчж байгааг болохоор тийм өөр хүмүүсд маань одоо ингэ хэтэрхий ингээ бөөцөлхөөр хүмүүсд маань бас жоохон нэг төөрөгдөх маягтай болоод ингэ нөгөө хүмүүсд маань гадаад төрөө төрөл бүр л улам том одоо ингэ Монголд төрж байгаа юм чи улам ингэ дэлхийн хэмжээнд гараад ирэхээр улам л бүр их төрнө шүү дээ. Тим том юм шүү дээ. Тим болохоор АВС нартай хандж ялхад бас хүмүүсдээ танаар смагтах үед магт зэмлэх үед нь зэмлэж дээ. Тэгтээ мэдээд зөвхөн гэж юм хэрэг зүгээр л ингэ хатуухан шиг хатуухан одоо хэлсэн чи хайж байгаа дараа нь бодоход айгүй үнсэн дээ. Би ингэ л бас одоо бодож байгаа юм л та. Аав ич ингээл аав ич юм яг үгийн хэлдэг байсан уу би ингээл сүулт за яс ядаргатай би мэдчихэл байгаа шүү дээ гэл надад тэр зүйл тохиолдохгүй юм шиг ингээл боддог байсан яг ингээл цагаат тулаад би дагаал ганцаар ихэр нөгөө л хилжсэн цагчсэн зүйлүүд маань бодол дотор ингээл аль хэзээ нэг баг ингээл кодлогдоод орцсон юм нөгөө санахгүй би ямар нэгэн буруу зүйл ингээд ойртоод ирэх юм бол нөгөө надад хилцсэн үйлчлэлүүд нь бодогддог энэ чинь дараа нь ийм зүрх нүлээ надад өгөө шүү би ч нэг юу хийж авч байгаа юм бол ямар зөвлөхтэй ирж байгаа юм бэлээ юу хийх ёстой вэ тэр бүхэн нь одоо ингээд бас сурамж болох зүйлүүдийг үе АВС маань хийжсэн болохоор бас ингээд энэ дээр нэг хүмүүс чинь өөр болчихно гэдэг ярьдаг шүү надад тийм ямар нэгэн сөрөг өөрчлөлт гараагүй юм бол зөвлөх маань бэгчэж байгаа. Тэгээд санийх дээр нэмэт хэлэх юм бол ингээд одоо ингээд Америк Канада гэл гэр бүлүүдийг би ажилладаг л та хүүхдүүдтэй Европ ч гэсэн ялгаагүй ингээд хүүхдүүдтэй 16 18 хөрөнгүүд нь за одоо бид нар чамайг ингээд ийм хүртэл чинь өсөглөө. Одоо ч өөрөө хамдэрлаар бий тагаад яв. Тэгээ хэрэв манай крестендер мөр айвал миний хүү чи мөнгөө бид нарт төлөөд амдэр. Одоо тийм жишээ зөндөө гэдэг. Аа. Ингээд өөрөө яг биднес их суудлын чинь төлбөр одоо нэмэр бууж болж байгаа гэхтээ чи одоо ингээд өөрийнхөө замыг өөрөө бид нар замыг чинь чиглүүлж гэсэн одоо чи тэр замаараа урагшаа хараад зүтгэхэд алах. Тэгжэл. Харин яг ийм л зүйлүүдийг одоо ингээд бид нар барууны соёлыг хэтэрхий оруулж ирээд ингээд шүүмжилдэг. Харин ахыг наваад хахиг нь л хайстаа. Тийм болохоор яг иймэрхүү зүйлүүдийг нь одоо бид нэр тэр барууны саялаас одоо ингэ одоо ойлгож аваад хэрэгжүүлвэл нөхцөл байдал аягүй хөрчлөгдөн л тоо. Тэгэхээр одоо ингэ бас бид нэр одоо АВС-аар мань гадаад одоо орон хүүхдүүдэд явуулаад ч гэсэн одоо ингэ санаа зовх зүйл байхгүй байх шалтгаан одоо хүүхдээ би багаас нь сайн хүмүүжүүлсэн хатуу одоо зөүлүүдэд зөүл хатуу байсан одоо хүүхд маань мин хүүхдтэй зориулж хийх зүйл маань одоо ингэж би хүүхдтэй бүх зүйлээ зориулж байна. Одоо хийж цахих юм аа одоо энэ одоо чи өөрийнхөө замаар ингэж явах хэрэгтэй гэдэг. Үнэхээр тийм ихтэй би бол АВС нарт ингэ хүүхдүүдээ гадаад л явуулаад буцаад хүрээ ингэж авчраад байхад ямар ч асуудал байхгүй. Амийн гол нь хэтэрхий их бүцэл байхад нэг хүүхдүүд маань төлөөд өгдөг. Барууныс одоо ингэ мэдхгүй энэ зүйлтэй хүнч нэг сонирхдаг шүү дээ тий. Тэр зүйлд улам сонирхолтой болоод тэнд жоохон сүлдтэй бүр донтох маягтай болоод тгийж хилтгэлтэй. Тийм бол өөрөө бас нэг тэр дархлаа гэдэг зүйлийг хүн өөртөө АВС нь одоо хүүхэд бүрт хүүхэд ач охин одоо охиндоо хүүдээ ачлаа зээдээ суулгаж өгч явах юм шиг байгаа. Тэг ингэсэн цагт л одоо нэг хүүхэд маань яг өвөө эмийнхээ цагсан зүйлийг өөртөөхөө хүүхэд одоо ингэ захиж хилж ингэ уламжлуулж явна. Тэгээс тийм яг л энэ шиг ингээл цаг хугацаа эргэлдээл тэгэл цөөхөн хэдэн жил өнгөрсөн дараа нөхцөл байдал хамаагүй өөр болж эхэллээ. Яг тийш үү те хариуцлага муу байгаа учраас одоо бие дагаагүй юмд ерөөс хариуцлагатай байж чаддгүй учраас өмнөөс нь ээж аав нь их хөвчлэн за зайлаа би хийчихье за зайлаа хийчих чадахгүй гэж өөр багаас нь баг тэгээ хөөхтөд нүр за ээж аав хийж дэмчин гэдээ бүр өөр тайван болцсон те
За, одоо мөнх очир маань Канадад сурч байна. Тэгээд одоо найзууд нь бас үеийнхэн хүмүүс бас энэ тийм сурч байгаа. Тэгээд одоо нэг ийм айц хүн болгонд л бай. Хүн болгонд ч яг одоо ингээд хүмүүс төрдөг баг. Нөгөө нэг Монголын маань авч явах ирээдүйн боловсон хүчин маань гадаадад одоо ингээд очиж бэлтгэх гэхтээ цаанаа үлдчих үү дээ гэж хүмүүс болгонд айдаг штэ тий. Одоо хой хүний бол өөрийнх нь сонголт л да. Тэр хүн тэндээ үлдэн үү, буцаж ирнэ үү, хой хүний л асуудал. Гэхдээ нэг цаанаасаа нөө монголчууд маань ингээд хамаг ажлын чадвартай одоо ажиллах насандаа гадагшаа яваад чиний яг хилдэгчлэн хөгшин болон хүүхдүүд эсвэл одоо ажиллах чадваргүй байгаа хүмүүс ч юм уу те боломжгүй байгаа хүмүүс Монголда үлдээд байна. Тэгэхээр энэ Монгол улс яаж хөгжих юм бэ? Тэр гэл ингээд ярагдаад идэх те. Чиний анзаарснаар ер нь буцаж Монгол руугаа явж байгаа хүмүүс хэрэг байна. Яг бодолтой байгаа нь бас хэрэг байна. Уучлаарай за. Анх намайг бол тэгээд яг ингээл манай ангийн багш асууж байгаа гадаадд сурлах хүсэлтэй хүүхдүүдийн гарын үр гэхэд манай ангийн хүүхдүүдээ 95% гарын үр гэжсэн л да. Тийм болохоор тэгээд яг тэр хүүхдүүд манай одоо ингээл хөсөн сургуультай зарим нисч орсон байгаа. Тэгээд зарим нь одоо ингээд амин утгатай үлдээд тэндээ өргөжүүлж сурахаар шийдсэн тийм хүүхдүүд ч байгаа. Ингээл хинх нь Америк, Канад, Европ, Хятад гэж явж байна л да. Тэгээд энэ хүүхдүүдийг харж байгаа би ингээл найзуудаасаа асууж байгаа. За одоо найзаа чи буцаж их орондоо очиж ажиллана мэддэг ихээр Обиарын мэдхгүй л энэ. А баг ер нь очихгүй хаа. Одоо өндөр өвчлөлтөй орон цайхан амьдрий, тэнд өндөр цалинтай сайхан санаа зовх зүйлгүй амьдрий. Яг хүндээ санаа зовх зүйлгүй нь худлаа баггүй юу? Санаа зовх зүйлэн дээр их орон нарт нь байгаа дээ штеп. Тийм болохоор энийгээ жоох хомсрол хэрэгтэй юм уу? Яг бай тийм хүн чинь бас одоо ингээл гэр бүлэрээ гадаадад одоо ингээд амьд суралцаж одоо бүр насаараа амьдрах нь хүмүүсийн сонголт. Гэтэ энэ тэр нэг тогтсон байгаа тог улам нэмэгдүүлэхгүй тул одоо бас Монголд хүмүүсийг ингэж жоохон барьж үлдэхин тулд энэ юм гэхэлэр мэдээж бид нэрт ингээд боловсролын системийн одоо боловсролын системийг бид хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээ эрүүл мэнд, нийгмийн эрүүл мэнд, одоо биеийн эрүүл мэндийн нөхцөл болцоог сайн байж байгаа тэнд эрүүл томхоод ингээд сурсан мэдлэгээ ашиглаад амьдрч болно. Тийм баа. Тийм учраас гэхдээ бид нар бас одоо ингээд утаатайгээд айгад Монголоос ингээд зохтой гэж болохгүй эдийн засгийн нийгмийн нэм бага аюултайгаар бид нар зохтой гэж болохгүй. Аюултай тунднаар бид нар яг л нэг алцах хэрэгтэй гэдэг нь лхгүй. Бид нар хин алцхыг бид нар залуучууд нь бид нар л алцах хэрэгтэй. Тэр тунаа бид нар тэмцэлдэж ээж зөв зөвлөлийн төлөө тэмцэлдэж ээж. Тэгээд бид нарт одоо бид нар заац сурах мундаг хүмүүсээс зөвлөмж авч ээж хатах хөөг сонсч ээж бид нар бас цааштай ингээд замаа гэрэлтүүлж тэр хүмүүс минь замыг мань гэрэлтүүлж бид нар бас урсан гэснээ улам баттай шангалж тэр зүйлээ ашиглаж одоо санда нэмэр болох учраас юм хүү зүйлүүд төр ерөнхийн дотор бодцолох хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгээ бас ингээд ороо оронд очиод одоо жишээлбэл Канадад чаачаа сурч байхад магадгүй ингээд 3 жилийн дараа 4 жилийн дараа сургуулаа төгснөхийн дараа за мэрэгчлэр ядарч нэг жоохон ч ихсэн ажиллаа туршлага хөрөмтлүүлчихэд Монгол руугаа очиё гэл ингээд байж л санаандгүйгээр магадгүй ингээд гэр бүлтэй болдог ч юм уу хүүхдтэй болдог ч юм уу ингээд нөгөө нэг ингээд тэр үнтэй үлдэх тийчээ ингээд удаан байх ингээд нэг магадлал үүсэт идэм байлээ шүү дээ тэг хүмүүсийн хараадхаар. Тэгэхээр магадгүй манай Монголын хэвлэл мэдээлэл эсвэл одоо энэ бүх хүмүүсийн одоо улс төрийн бүр засгийн энэ бодлого нь гатагшаа гарцсан байгаа энэ 150 эдэн мянган гаруй хүмүүсээ бөөг нуулах, цоглуулах, хооронд нь холбоотой байлгах, эргээ Монгол руугаа татах энэ үйл ажиллагааг зөв бүр зохион байгуулалтаа хийх хэрэгтэй бах тий. Тэгжиж л одоо энэ гарч явсан боловсон өчтдгийгэ буцаж оруулж ирж Монголаа хөгжүүлүүлэхгүй бол зүгээр нь хийж хийж захих ёстой зүйл биш. Эний бүр зүгээр ингээд нэгдүүлэх бодлого болгох хэрэгтэй л да. Одоо ингээд харж байгаа Японы засгийн газрын тэтгэлэг, Хятадын засгийн газрын тэтгэлэг гэдэг яагаад бүр тийм өндөр өндөр тэтгэлэг ингээд Монгол хүмүүст хүүхдүүдэд өгөөд байгаа юм. Яагаад гэвэл Монгол хүмүүсийн потенциал яг цагаат тулаад одоо ингээд бидний яг томорч байгаа ч юм биш. Хүүхдүүдийн потенциал шал өөр хэмжээнд байдаг. Бид нар ч бас IQ-гаар өндөр гэж бас өнгөрөх туфтаа бид үнэлдэг. Тийм болох тийм одоо ингээд тэрхний потенциалтай IQ-тэй тэг хүмүүсийг одоо нэг Японы хятадын ч юм уу те хүмүүс маань одоо өөрийнхөө эх орон дээр ажиж ингээд одоо ингээд ажилтулах тийм сонирхолтой болчиход байгаа юм. Тийм болохоор бас тэр улсаар нь тийм болох хэрэгжүүлчих бид нар бас яагаад буцаж монголчуудад татаад тэр одоо ингээд орчныг нь бүрдүүлж өгөө те. Тийм. Ажиллаучлахгүй энэ бүр нэг бас бодлого болох систем болов гэж боддیں۔ Тийм шүү те. Чи та маш чухал зүйл ярьла. Энийг нэг бас олон хүмүүс үзэх
сонсох байх гэж би итгэж байна. Тэгээд тийм л учраас гадаадд байгаа монголчууд хоорондоо холбоотой нэгт байх хэрэгтэй тий. Монголчууд бие биенээ мэдээлэл солилцох хэрэгтэй. Тийм ч учраас өнөөдөр чи тэр яриа сууж байна. Тэгээд магадгүй энийг бас зөндөө олон хүмүүс үзээд бас ойлгож буцаад их орн руугаа бас холбоо тогтоох тий. Тийм юмуд нүүсээсэ гэж найдаж байна. За манай мөнх учир маань бол үзэл бодлоо нээлттэй илэрхийлдэг чи өөрөө хэлсэн багтааш тийм байсан гэсэн одоо ч бас тийм маш сайхан ярьдсан байна. Тэгээд би нэг юм асуух гээд тэд гэдэг зүйл дээр ажиллаад ингээд явж байхдаа өөрөө нэг өдөр тэдийн тайцсан дээр гараад ингээд ярина гэж төсөөлж ирсэн үү? Тэдийн дэлгцэн дээр тайцсан дээр гарч ярих төлөвлөгөө бодол мөрөөдөл байсан уу? Байдгүй. Тэгээ хүн чинь бас хүний чинь шунал хязгааргүй. Тэгээ бас хүн чинь гэхдээ цаахын шунал, цаахын хүсэлтэй. Хүн чинь дотроо заа одоо би ингээд байгаасаа шат ахиулчих юмсан гэж үргэлжил бодно. Тэгээ гэхдээ би нэг анх бол нэг жоох хүүхдтэй ингээд тайцсан дээр нөгөө хүмүүс яриандаа л анхаарал өөрөө хүмүүсийн дунд яг орж ирлээ гэсэн сонирхол маань бүр тэр бодол маань сүйт төрж ирсэн л та. Тэгээл яг өөрөө хөтлөгч нэгээ тэгэл бас тайцсан дээр гараад тийм зүйл хийж явсан гэж юусаа төсөөлж байгаа үлдээ. Тэгтэл бас би дотроо боддог байсан. Тэгвэл гоё л бах та. Тэгчүүл бас гоёлах та гээл тэгээ хүмүүсийн дураад л гоё л бах та. Тэр ингээд дотроо бодоол яваад байдаг гэсэн аахгүй. Ингээд дотроо нэг жоохон атархаад ингээд үеийнхэндээ бас атархаад тий үеийнхэн маань ийм хийж явсан би ягаад болохгүй гэж тэгэл тэр юм бодоол яа. Хүн ч одоо ингээд бодож байгаа юм нь одоо ингээд сайн сайхан зүйл мөн ингээд одоо бид тэр ингээд энерги цацруулж яадаг. Тэр нь ингээд бүр ингээд ирээдүгийн цацч гэх юм буцаад нөгөө хүндээ ингээд тэр зүйлдээ хүрэх ингээд шалтгаан болж өгдөг тэр бодож байгаа зүйл нь. Тэгжэл одоо би тэгээ бас дотроо нэг ингээд би цаах цаа би ингээд зүйл үйл ажиллагаа ийм том байгууллагуудад орвол явах юмсан гэж бодож байсан. Орсон би мэрэн ураа бас өөрийнхөө хэмжээнд тоглолтдаг болох юмсан гэж боддог байсан уу? Одоо болсон байна. Улбаад татгалт нэг зэрэгтэй төгсчих юмсан гэж бодож байсан. Одоо зэрэгтэй болцсон юм тий. Тэгээ өөрөө хамгийн их хүсэж исэн бүр ингээд never нэгт байсан сургуультай ингээд орох хуу орчих юмсан гэж дотор ингээд бодоол яваад байдаг юмсан орцсон байна. Тэгэхээр тэр шат болоход ингээд зам тулгуунд ингээд тулгарх асуулууд зөндөлөйдөг байсан л та. Ингээд босод хүмүүсийн ярь сонсож байгаа ингээд харангуут ингээд за би ч бас нэлээд хол хоомд болоогүй юм байна гэж байнга тийм бодол төрдөг. Одоо ч гэсэн би ингээд хэдий одоо энэ газар хүрээд ирсэн байгаа ч гэсэн өөрийгөө болцсон байна, хандсан байна гэж өөрөө бодож болохгүй. Ингээд босод үе ингээд гадаа дотоодын хүмүүсүүдийг ингээд одоо манай суулгахаараа хамгийн их олон саядын тас уулаар суулгаад байна л дээ. Тэгэл тэр хүүхд болгоныг одоо ингээд харж байгаа ганц ажиллаж байгаа юм зүйл нь юу гэвэл хүн насаараа суулцсан юм байна. Хүн одоо бас ингээд боломж бололцоо байнга л гарч ирж байгаа юм байна гэж их боддог л доо тийм. Тэгээ хүн чинь бас дахиад улам боломж бололцоо нэгтгэн хэрэг хийх зүйлүүд маань их систем мэдхгүй хамгийн гол нь мэдхгүй зүйлүүд их гарч ирдэг юм байна. Улам их сурах гэсэн мэдхгүй зүйл улам л их гарч ирдэг юм гэж бас ойлгож байгаа л доо. Тэгээ ийм мэрэгчлийг чи өөрөө ингээд удаан бодож сонгосон уу эсвэл яагаад энэ мэрэгчлийг сонгосон бэ? Яг миний бодлоор л яг улсын яг манай үндэс чинь үндэс бол төр гэж ярьдаг шүү дээ тий. Улсын манай үндэс төр тэр одоо тэр улс төр судлалыг би сурах хэрэгтэй юм. Тэжиж улс орныхоо улс орноо бас арай өөр цэгээс сарч одоо хардаг болох юм байна. А түүнээс гадна бид нэр одоо ингээд дэлхийн нийтэд ганц эргэлдүүлж байгаа хөгжлийг эргэлдүүлж байгаа зүйл нь юу вэ харахгүй мөнгө. Тэр мөнгийг олгодог болсон цагт ингээд бусад зүйлүүдийг тэр одоо бяцхан тоолт хийж бас тодорхой амжилтанд хүрэн. Тийм учраас яг энэ нь бол яг ахлах ангид бүр ахлах ангид ч биш. Бүр бага ангид ургаж хэлжсэн одоо ингээд бодлолтой надад яг анх ингээд манай багш ангийн багш за ирээдүйд ямар хүн болмоор ингээд тэр гэдэгтээ одоо би хэлэхгүй. Хүн болно гэж бичсэн байсан. Тэгэхээр яг тэр цагийг би хонхны баяр ангид манай багш уншуулсан чинь тэгээ би яг л одоо хүртэл нэг бас мөрөдлөөр хэвэрээ л байгаа. Тэгээ тэгж хардаг. Тэгээд яг тэгтээ манай монголчууд бас муулаад байгаагүй муулаад байгаа хүмүүс биш л те яг цагаад болохоор бас тэр тунд ингээд бидний чимээгүй л өөрөө хийхтэй зүйл хийгээд ингээд оюуны тэг ингээд гэгээл төрсэн мундаг хүмүүс аа чимээг өхөн л юм аа хийгээд ингээд усааны хөгжил нэмэр болоо чимээг өхөн яжтэй хүмүүс зөндөө байгаа харин хий дими ингээд ярьч одоо зүг жүжигдэг ингээд хий хоосон хүмүүс зөндөө л байна. Бас тэгэл яг харж байхад ингээд монголчууд маань ингээд хааж явсан нэг энэ айгуу дотны нэг энэ дотны болцдог. Би чи ингээл яг гадаад хүмүүстэйг нэлээс илүү монголчууд мэн цаанаалт ингээл гадаад ярьж ирж байгаа л ингээл хаа ингээл орой ингээл орой орондоо ороод ингээл найз руу залгаал. За өнөөдөр чи юу юу танай за хичээлэн дэж үзтэг л яхаа удаас өө найз минь дэж үүдээ миний нээс дэж үүгээл цаанаалт ингээл нэг тулаах юм дээр төрөөд юм монголчууд маань
сайхан сэтгэлтэй хүмүүс байдаг. Одоо бүр юу ямар ч орны хүмүүстэй харьцуулшгүй. Одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа гадаад араас тархсан зөнтэй олон монголчуудад нэг асуултыг би байнга тавьж байгаа. Манай нэвтрүүлгийн үнцэн асуулт байгаа. Бид нар одоо гадаадад байгаа. Магадгүй зарим нь буцахгүй гэж бодож ичих магадгүй. Буцсан нь яг удахгүй харин аач гэж бодож ичих магадгүй. Ян зэн зэн хүмүүс байгаа хэ. Яг одоо гадаадад байгаа бид нар чиний бодлоор юу хийвэл эх орныхоо хөгжил төвшөлт хувь нэмрээ оруулж чадах вэ? Яг тэр үнцэн маань болохоор бид мэдээж мөнгөнд оршихгүй л та за хэдий мөнгөө явуулаад амьдралын боломжтой шилж байгаа хэдэж гэсэн яг эцсийн эцэг яг жинхэнэ үнцэн одоо улсын үнцэн юу вэ гэхээр бид нэр залуучууд хээсэл бас тэр ингээд Монгол улсын бүх иргэдийн одоо тэр оюуны чадамж те одоо ингээд боловсролын одоо ингээд одоо химжээ хязгаар нь одоо ингээд тэр усын хөвсөй бас тодорхойж өгдөг гэж би сая хэлжсэн. Яг л үүний хайлаа бид миний хэлэх ганц л дуртай зүйл юу гэхээр одоо би биш юм бол өөр хин гэж өнөөдөр биш юм бол хизээ гэж тэгээд энэ зүйлийг хийхгүй юм бол одоо би өөр юу хийх ёстой юм гэсэн зүйлийг л бод ингээд доктороо баримтлаж чаддаг учраас тэгээд энэ үгээ бас ингээд айлуулах олон одоо түмэнд ингээд хүргэж бас өөртөө одоо ингээд үл зэрцүүлж алах чам хүмүүсийг улам л ингээд нэг одоо ингээд зоригтой байх чам хүмүүсийг улам л олголоо болох гэнт бол зэрч чаддаг учраас тэр зүйлийг л хэлмээр байна. Хүний нүсэгт байгаа ч гэсэн Монголын төлөө хийх хэсэн тэгээс инкэсэн гэж бодсон юмнууда бол би хийхгүй бол өөр хин хийх юм одоо хийхгүй бол өөр хизээ хийх юм бэ гэж сайн бодох хэрэгтэй гэд манай тэгээ наад зах нь ингээл одоо ингээл хаяа нэг Монгол дуу сонсгоорчсон тэгээл нэг ингээл нутгаа санддаг ч та нутгаа санаа авч ийсэн тэр ядтал нэг тэр жоохон мэдрэмжээд байгаа бутад нут ингээл нэг жоохон санаж саналж ийснээр ягаад ингээл бутаж их хөрөндөө очиод сэтгэл хангалуун эндротэл болохгүй гэжтэй. Заавал яг гадаадд очиж нөхцөл байдал өөрчлөгдөн гэж боддог. Тэр талаараа дахиад нэг бас бодоод үзэх хэрэгтэй гэж баримталтай. Гадаадд сурахаар явсан бол сурсан зүйлээ сураад эх орондоо очиод сурсан зүйлээ хэрэгжүүлээд хэрэгжүүлснийхаа дараа тэрнийхээ үр шимийг хүртэх тийм болцоог он жилийн өртө гарах хэрэгтэй тий. Гадаадд очиж сос сос шиг тэнцэнэ ажиллаад ажиллаад үр шимийг хүртэхгүй ингээсээр байтал бараг өгшрөөд тэгээд айгуул хөөгч жохтой олоо тэнцэ бүр амьдрал ингээ үлдчих гээд байгаа хгүй тий. Тэр яг миний их сургуулийн эсэнээс идэв санийх байсан л да. Би яг танаа сургуулаас ингээд би нэг хоолтой зүгрэлж одоо ингээд хоолны орц ингээд одоо нууц жор гэж ярьдаг штеп. Би танаа сургуулаас энэ танаа нутгаас би ийм нууц жорыг олж амаар байна. Тэр бас нууц жороо буцаж бөөрхө карман тэгээд их орондоо аваач тэр жороороо хүмүүст хоол хийж өгмөөр гэсэн би тийм сэтгэл би одоо ингээд хоолтой зүгрэлж л одоо эсэгийг энэ сургууль дахтаа тэгж хэсэ биччихсэн. Зоригтой л алхах нь гэсэн шиг байна. Бас ингээд өөр хүн чинь буцаад явчих юм байна гэж одоо ингээд бас нөгөө хүмүүс эсэн уншиж байгаа хүмүүс бодсон л хаалта. Гэсэн хэдийн ингээд нэг нь зоригоос авахгүй явж байгаа гэдэг юм аа л бас ажилласан байх гэж боддог. Мөнх очиртай ярилцахад айгүй гоё кафе байна. Ягаад гэхэлэр мөнх очир маань тий маш гоё үнэхээр гоё үзэл бодолтой байдаг юм байна. Бас чамаас суралцах юм маш их байна бид нарт. Би муулж байгаа ч юм биш. Би өөрөө улсын сургуульд сурч ирсэн. Тэгэд улсын сургуульд байгаа хүмүүсийг жоохон өөрөө зоригтой дуурах гэхээсээ жоохон имээдэг, айдаг ч юм уу, тэрийг нь дэмжиж өгдөг үү ч юм уу. Нэг тийм ялгаа анзаардаг байгаа. Тэг энэ тал дээр юу гэж бодож байна? Миний бас энэ зөндөл яригддаг асуултуудын нэг л дээ. Одоо ингээл Facebook-ээр хаяа ингээс манай сургуулийн талаар ингээл юм уу хаа худлаа мэдээлэлүүд гарцсан байгаад ингээл бас би гайхах талда энэ хүмүүс одоо яагаад ингээд цаа улсын сургуульд ингээд тийм том тасарсан баян хүмүүсийн хөөгдө сурдаг гэж уг байхгүй юу. Ингээд тэнд ингээд яг цагаат болох юм бол одоо ингээд үүд одоо боломж болцоог манай сургууль маань нээж өгөх юм чи одоо үүд хаалга нээлттэй тэр хүн ихээр одоо ингээд энэнтэй хангалттай зүйлийг хийцэн тэр зүйлийг ингээд бүр цааталж ирээд болон хөгжүүлж чадах юм байл тэр үүд хаалга өрөөлж энэ олонсын сургуулиудад нээлттэй байдаг. Яг би бос сургуулийн талаарсаа мэдэхгүй л энэ манай сургууль ямар ч юм тийм. Тэгээд миний яг ажиглаад байгаа юм юу л одоо ерөнхий боловсролын сургуулиуд маань зөвхөн нэг одоо ганц системээр нүдэд байдаг. Одоо ингээл за чи одоо ингээл одоо чи математиктаар мундаг болох хэвээр, Жорж Селлендээ мундаг болох хэвээр. Тэгээ бас ингээл Монгол бичгээ ингээл бичээд яг Монгол бичиг гэдэг нь мэдээж зөв. Гэхдээ за чи ингээл ирээдүйд математикч болно. Ингээл одоо миний мэрэгчл гэсэн хідээч гэсэн одоо чи эдийн засагч болох хэвээр, математикч юмч болох хэвээр. Ийм хитгэ мэрэгчл тунд ингээл бид нэр хөөхтүүдэд төөрөгдүүлээ бүх хүчээр ингээд мэдэж өгдөг. Бүр оноож өгдөг тийм мэрэгчлүүдийг. Харин үүний оронд манай сургуульд жоохон ялгаатай тал нь
зүйл нь юу юм бэ гэхээр чи ирээдүйд ямар зүйл өөр чиний сонирхол чинь юу вэ? Чи тэр сонирхлоороо өөр хичээлүүдээ үзээд яв. Тэгээд тэр хичээл үзэж авсан хичээлүүдийг сургалтад очиад өргөжлүүлээд суу. Тэгээд чи ирээдүйд үүрэг бүтээхсэн тийм зүйлийг л тийм боломж олгохыг нэг жигдэг нээж өгдөг учраас аль нэг улсын сургуульд маань жоохон ялгаатай юм болов уу гэж боддог. За бидний ярилцлагын цагаас нэлээ явсан байна. Тэгээд энэ нэвтрүүлгийн цаг хугацааг ашиглаад гэрийнхэн нас үзэж байл юм ээ, өвөө нас үзэх байх тий. Гэрийнхэндээ сайхан мэдрэлээ төшөөлээд найз нөхөдтэй Монголд уулзах байгаа хүмүүстэй. За ингээд аавтай, ээжтэй, эмээ өвөө, одоо хамаатан садан, хэвчтэй бүх хүмүүстэй. Тэгээд ангийнхаа хөөгтөө хамт үйл ажиллагаанд ингээд цахим болдгийн манай багийнхан маань, спортын багийнхан маань, урлагийнхан маань бүх хүмүүстэй ингээд хайртай шүү. Өвөө ингээд энэ дасрамд ингээд бүгдэнд нь амжилт хүсье. Одоо өөрийнхөө энэ шинэ жилдээ, шинэ ондоо одоо ингээд өмнө жил одоо хийж гүйцэтгэж чадаагүй зүйлээ хийж бүтээхийн төлөө тэр зүйлүүдээ улам ингээд чанаж батгахын төлөө тэнцэрээ гэж захиж хэлмээр байна. Тэгээд гэрийнхэндээ хайртай шүү. За гэрийнхэн нүдээ баярлалаа хаа. Тэгээд нэвтрүүлгийн дондор бас чиний бодчихсон ярихын сан гэд бодчихсон зүйлээ би асуухаг орхисон байх вэ. Тийм учраас ярих гэд марцсан зүйлээ бол бас одоо хугацаа байна. Би яг дондоорхон сайдтайг л яг хэлцүүлүүдтэй хэлсэн л дээ. Чи бүр хэлэх зүйлээ тэмдэглэсэн байна шүү дээ. Харж байгаа хэлээд. Чи сты маш ажил хэрэг чи бүр айгүй онцгой. Би чамд энийг бүр амар онцгойлж хэлмээр байна. Чи бусдаас их онцгой хүүхэд байна. Хүүхэд их залуу байна. Одоо энэ том болсон. Тий. Маш ажил хэрэг чи юмнда амар мянба хандж байна. Тэгэхээр чи анх нэвтрүүлэгт ороход санал тавихад ирсэн хариу, өөрийнхөө бас тодорхойлтыг илгээж байгаа байдал бүх юм чи айгүй онцгой байла. Тэгээ чамд маш их баярлалаа. Энэ байдлаараа үргэлжлүүлж яваад яг ингээд ийм нямбагаараа ингээд амьдрах юм бол чистэ их зүйл хийнэ гэж итгэж байна. Тэгээд маш олон монголчууд ч яг чиний хэлснээр чамайг сургуулаа төгсөөд буцаж ирээд их орондоо маш олон хүмүүсийн төлөө олон зүйлийг хийнэ гэд одоо энэ нэвтрүүлгийн үтснээс ашиг бүгдөө ингээд одоо мөхчрийг хүлээх нь вэ штэ. Тэгэхээр бас мөх очирт бол ганцхан чамд ингээ хамаагүй юм тулгаагүй шүү. Өөр олон олон мөх очир шиг суралцах гай явж байгаа аюутан болгон гадаад руу явж байгаа хүн болгонд манай монголчууд маань үлдчихэж байгаа ээж аав нь дүү нэр нь найзууд нь ар гэр нь итгэл найдвараа өгөөд буцаж ирээд сурсан зүйлээ хэрэгжүүлээсэ гэд найдаад хүлээж байгаа юм шүү те. Тийм. Одоо хүсвэл одоо натаа хийжээ шалгуулж болно те. Одоо фэйсбүүкэр ч юм уу одоо атал нэг мессеж үлдээж болно бидтэйгээ дуртай хариулах болно холбоотой хичээлийн хажуугаар гэсэн би ингээд хүмүүстэйгээ холбогдоод яхад дуртай байх болно. Тэгээд маш их энэ боломжийг ингээд энэ аз авчааныг надад олгосон тань маш их баярлалаа. Тань гэсэн одоо гэр бүлт тань нэрэдвэн амжилт нь амжилт хүсье. За баярлалаа. За тэгээд нэвтрүүлгийн маань энэ хүрээд ерөөхдөө өндөрлж гээ. Ингээд тэгээд дараагийн удаа магадгүй сургуулаа төгсөөд эргээд энэ нэвтрүүлэг хэрвээ байж ивэл бас орхон юм шүү дээ. Сургуулаа төгсчлөө их орондоо ирчлээ гэл. За маш их баярлалаа. Баяртай. Баяртай. За ингээд ирэх юм үзэгч та бүхэн маань нэвтрүүлгийг хүлэн авч үзлээ. За нэвтрүүлэг болгоны араас за яг үнэн хэлэхэд би өөрөө бас үнэхээр кайфтай байдгаа. Ягаад үг гэхлээр 7 хоног болгоо өөртөө ингээд хэрэг болох байц ийм сайхан мэдээллүүдийг ингээд сонсох би өөрийгөө айгүй азтай, завшаантай хүн гэж оддаг. Тэгээд хүн болгоноос суралцах зүйл байдаг гэдгийг энэ нэвтрүүлгийг хийх болгондоо нэвтрүүлэг болгоноос мэдэрдэг. Нэвтрүүлгийн маань үздэг үзэгч та бүхэнд ч баярлалаа. Тэгээд магадгүй дараагийн маань дугаарт оролцогчт нь магадгүй үзэгч та байх боломжтой. Тэгэхээр дараагийн нэвтрүүлгээр иргэн уулзцгаая. Тэгээд орон орноос монголчууд маань та бүхэндээ зориулж энэ цагийг гаргадаг юм шүү. Тэгээд та бүхэн өөрт хэрэгтэй зүйлсийг мэдээд аваарай. Баяртай.